агентлагийн 15 цагийн мэдээ танилцуулъя. За, альдаа сонгууль болоход хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн эрхүүрэг хамгийн их нэмэгддэг. Олон төмний санаа сэтгэлд шууд болон шууд бусаар хүрдэг сонгуулийн сурталчилгааны дийлэнх хувийн сонин сэтгүүл мөн радио телевизээр хүрдэг. Энэ удаагийн сонгуулийн сурталчилгааны сайн муу тал хууль зөрчиж байгаа сөрөг үр дагаврын талаар Globe International төрийн бас байгууллага хэвлэлийн мониторинг гаргасан байна. Энэ удаагийн судалгаагаар өдөр тутмын болон олон захиалагчтай тодорхой тооны сонинг төвөрлөж гаргасан бол телевизэдийн хувьд бараг бүгдийг нь хамруулсан байна. За, улс төрийн гол хүчин болох Монгол Ардын Хувьсгалт Нам, за, Алтан Нам хоёрын хэвлэлийн сурталчилгаа хамгийн их зай талбай цаг хугацааг эзэлсэн судалгаа гарч байна. Тухайлбал өнөөдөр сонинд Монгол Ардын Хувьсгалт Нам 41% сурталчилгаа гаргасан бол өдрийн сонинд мөн ийм хувь хэмжээний сурталчилгааг Алтан Нам гаргаад байна. Телевизэдийн сонгуулийн сурталчилгааны төлбөргүй болон төлбөрт нэвтрүүлгүүдийн хувьд дараах дүгнэлт гарч байна. Сонгуулийн ерөнхий хороноос баталж өгсөн тэр хуваарийг бол одоо олон нийтийн радио телевиз бол мөрднө гэсэн тийм заалт байгаа. Тэгээд энэ заалт нь болохоор зэрэг арджааны сувгуудад одоо адилхан тэр зарчим нь мөрднө гэсэн заалт байгаа. Тэгэхээр тэр хуваарийг бид нар аваад үзэхээр зэрэг энэ бол тухайн өдөртөө биш, ерөөсөө сонгуулийн сурталчилгааны нийт хугацаанд л энэ одоо 10% хязгаартанд байх юм байна гэж ингэж ойлгогдож байгаа хуулиас бол. Төлбөртэй сурталчилгааны юунд харах юм бол Монголын үндэсний олон нийтийн радио телевиз бол энэ хугацаанд үн төлбөргүй сурталчилгаа их хуулийнхаа заалт өсөрчөөгүй байгаа. За, харин үндэсний телевиз бол харин 88 минутын төлбөртэй одоо сурталчилгаа хийсэн байна гэж үзэж байна. За, бусад телевизийн хувьд бол энэ сонгуулийн сурталчилгааны 10% хязгаарлалтыг одоо TV9 телевизээс бусад нь бол зөрчсөн. Хэвлэл мэдээллийн хэрэгслээр Монгол Ардын Хувьсгалт Нам Ардсан намын хоёрын сонгуулийн сурталчилгаа давмгайлж байгаа бол бие даан нэр дэвшигчдийн сурталчилгаа 1% ч хүрэхгүй байна. Энэ удаагийн сонгуулийн сурталчилгааны хэвлэлийн мониторинг судалгаанаас үзэхэд сонгогчид зориулсан сонгуулийн хууль тогтоомжийн мэдээлэл тун хангалтгүй байна гэсэн дүгнэлт гарч байна. Харин өмнөх сонгуулиудыг бодвол сонгуульд өрсөлдөгчд бие биенээ зайрсан, муулсан, гүтгсэн шин чанартай мэдээлэл харьцангуй багассан ахиц гарч байна. Скватар аймгаас бэлтгэсэн сурвалжлагаар бид 15 цагийн мэдээгээ үргэлжлүүлж байна. Энэ аймгийн хувьд өнгөрсөн 5 сард болсон 3 удаагийн байгалийн гамшигын улмаас нийтдээ 300 мянган гаруй толгой мал алдаад байгаа нь гамшиг нэрвэгцэн малчдад Монголын улаан загалмай нийгэмлэгээс хүмүүлгийн тусламжийг үзүүлнэ. Нэрвэгцэн аймгуудад тусламж хүргэхээр Монголын улаан загалмай нийгмийн ажилчид зүүн 3 аймгаар ажиллаад ирлээ. Скватар аймгийн хувьд гамшигт ихээхэн нэрвэгдээд байгаа. Урдчилсан байдлаар 300 гаруй мянган мал өгч өргөдөөд байгаа маа. Гамшигт улмаас аймгийн малчдад ямар хэмжээний хохирол учрсныг одоогоор хараахан тогтоогоогүй байна. Байгалийн гамшигт үзэгдэл болно гэдэг мэдэж байсан хэдэж Скватар аймгийн 21 малчин амнасаа алдаад байгаа маа. Гамшигт улмаас холттой мал хааны жил ахдуугаа алдсан малчдад Монголын улаан загалмай нийгэмлэгээс 20 гаруй сая төгрөгийн тусламж үзүүллээ. Манай Монголын ард түмний сайн санаанаас зөвлөсөн үнчил байна. Мөн одоо хятадын улаан загалмай шугамар ирсэн. Америкийн ард түмнээс элчин сайдын ямаараа дамжуулж өгсөн гихмитийн одоо янз бүрийн гадаад дотоод ин сайн санаатай хүмүүсээс ирүүлсэн энэ хүмүүлгийн тусламжийг хүргэж одоо явж байна. Тэгэхээр энэ бол хамгийн гол нь энэ удаа бол их том сургамж боллоо. Одоогоор өгсөн малын сэг зэмийг устгах ажил эд өрнөж байна. Аймгийн бүхий л багуудад устгалын баг ажиллаж тодорхой цэгт өгсөн малыг буулж ариутгаж байна. Скватар аймгийн удирдлагуудын хэлж байгаагаар өгсөн малын сэг зэмийг ариутгах ажил энэ бодисын дутагдалтай байгаагаас зарим тохиолдолд төв зогсон байдалд орж байгаа гэж мэдээлж байна. Эрхний маягт Монголын хүмүүжтийн чуулга уулзалт нийслэл тотноо зохион байгуулахаар боловсрол сая шинжилгээ ухааны яам мөн соёл урлаг хөгжүүлэх сан зэрэг соёл урлагийн байгууллагууд бэлтгэлээ базааж байна. ЮНЕСКО-гийн соёлын өвд хөөмийн урлагийг оруулахад энэ чуулга уулзалтын нэг гол зорилго нь болж байгаа. Манай ард түмний эрт дээрээс уламжлагдж ирсэн язгуур урлагийн нэг хөөмийн урлагийг хөгжүүлэхэд соёл урлагийн байгууллагууд сүүлийн жилүүдэд ихээхэн анхаарч ирсэн. За, албан бус судалгаараар улсын хэмжээнд 300 гаруй хөөмөчд байна гэсэн тоо баримт байна. Энэ чуулга уулзалтаар Монголын хөөмийн хөгжилд тулгамдж байгаа асуудал, энэ урлагийн өнөөгийн болон маргаашийн төлөв байдал, хөөмийн урлагийг гадаадд хэрхэн сурцсаж байгаа зэрэг олон асуудлаар ихтэй тавигдах юм байна. Мэргэжлийн хүмүүст зөвлөрж байгаагаар онцлогтой байна. Тэгээд засгийн газрын соёлыг дэмжих хөтөлбөрт Монгол хөөмийн урлаг бол нэгэн том бүлэг болж орсон байгаа л да. Зүйлэр тэр хөтөлбөрийн дагуу явагдаж байгаа анхны арга хэмжээ гэж үзэж болно. Тэгээд энэ дээр бол эрдэмшилгээний хорлууд үүнээс цаашлаад ном тохимол гарах тэр асуудлуудыг энэ хурлаар өнөөдрийн наадам чуулга уулзалтаар бүгдийг шийдэх юм байна маа.
Верхний Ям гаргаас үндсэндээ 2 хоног үргэлжлэх Монголын хөөмөчдийн чуулга уулзалтанд 200 гаруй хөөмөчд оролцохоор бүртгүүлсэн байна. За манай хөөмийн урлаг бол дэлхийн урлагийн ертөнцид давтагдчихгүй гайхамшигтгай урлагийн нэг. Хөөмийн урлагаар Монгол орны гадаад сурчлах асар их боломж бий. Эдгээр бүх асуудлыг энэ чуулга уулзалтаар хөндөж энэ урлагийн хөгжлийг шат тахиулах зорилтыг зохион байгуулагчдад нь тавьж байна. Одоо та бүхэнд гадаад мэдээ танилцуулъя. Их наймын бүлгийн шүүх болон дотоод хэргийн яамны сайд нар олон улсын терроризмтай тэмцэх хүрээнд хуурамч паспорт болон гэмт хэрэгтний талаарх мэдээллийг солилцох хамтын ажиллагааг нэмэгдүүлэхээр санал нэгдсэн байна. Энэ асуудлаар 2 өдрийн уулзалт Японы Токио хотноо өнгөрсөн пүрэв гарагт нэгдсэн байна. Энгийн иргэдийг хохирох энэ төрлийн хэрэгтэй дэлхийн нийтээр тэмцэхэд ийм арга хэмжээ нэлээд түлхэц болно гэж Японы иргэний хамгааллын төлөөллийн газрын хэрэгүүн Шиная Изюми нийтийн ажиллагааны үгээр мэдгдсэн байна. Төвний мэдээллийн дараагаар уулзалтанд оролцогчд өөр өөрсдийн улс орны терроризмтай тэмцэх хүрээнд хийгдэж байгаа алхмуудын талаар мэдээлэл өглөө. Тэдгээр сайднаар Аль-Каида болон бусад зэвсэгт хүчний интернетийн сайтад нийтлэх албан хэдэг ажиллагааны мэдээлэл иргэдэд хэрхэн нөлөөлж байгаа болон бүлэгт хамрагдлуугаар ганцаарчсан гэмт хэрэгтнүүдийн талаар бас хэлэлцсэн байна. Энэ удаагийн уулзалтаар баримт бичгийн хулгай дээрэн болон хувь хүний мэдээллийг террористүүд аван дарамтлах асуудлыг анхудаа хэлэлцлээ. Өнөөдрийн хуралдаанаар хөгжиж байгаа улс орнуудын хуульцсан системийг сайжруулах арга замын талаар болон мөн террористуудад хил нэвтрэхэд тусалж байгаа хууль бус үйл ажиллагааны талаар авч хэрэгжүүлэх арга замын талаар ч гэсэн хэлэлцэх төлөвтэй болж байна. Интернетийн хайлтын портал Yahoo энэ салбарын тэргүүлэгч чиглэлийн Google порталтай зар сурталчилгааны салбарт хамтран ажиллахаар болдог. Энэ талаарх мэдээллийг өнгөрсөн пүрэв гарагт Yahoo-гийн вэбсайтанд нийтлсэн байна. Grey Store, Google-с нийлүүлсэн зар сурталчилгааг Yahoo, Америкийн нэгдсэн улс болон Канадын зарим онлайн сайтад хайлтын системтэй байрлуулах болж байна. Ингэснээр интернетийн салбарт хамгийн томоохон хүчин бүхий хамтын ажиллагааг нээж Microsoft зэрэг компанигч нэгтгэх төлөвлөгөөтэй байна. Бээжингийн олимпийн наадмын бамбар хятадын баруун өмнөд хэсгийн Гуанжу мужийн Гиян хотоор буйх аллаа. Энэ удаагийн бамбар буйх алах ёсолын өмнө Сичуан мужийн газар хөдлөлтийн үеэр амьрэгдсэн иргэдийн дурсгалыг хүндэтгэсний дараагаар 73 настай хятадын сар судлалын шинжилгээ ухааны тэргүүн Оюан Зиян анхлан буйх алсан байна. Нийтдээ 17 км газарт бадамлан ассан бамбарыг 208 спорт урлагийн зөвтгөлтнүүд буйх алан дамжуулжээ. Өнөөдөр олимпийн галт бамбар Кайли хотод буйх алж үүнийхэ дараагаар буюу маргааш Зюня хотод ирэх юм. Ятжин Сичуан мужийн Таншиян нуурын ус сув гаргасны хүчинд багасж байна. Үүний нөлөөгөөр үерийн аюулын онц байдлыг цуцласан хэдийч 70 сувгийг нарийн хямжуухаар болж байна. Энэ мэдээллийг Хятадын ард иргэд баярлан хүлээж авч байгаа боловч зарим нэг талаараа иргэдийн аюулгүй амьдрах орчин нөхцөлийг сүйтгэх төлөвтэй байна. Миян хотын хідэн сая иргэд тус нуураас их авах Фучиан голоос ундны усныхаа хэрэгцээг хангадаг боловч ус нилээд болон хатж эхлээд байна. Тиймээс цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар орон нутгийн засаг захиргаа болон албаны хүмүүс хэлэлцэхээр болов. 100,000 people. Европын холбооны шинжилтийн талаарх баримт бичигт нэгдэх хэсэг асуудлаар Ирланд улс бүх нийтийн санал асуулгыг явуулжээ. Гэхдээ санал асуулгын дүн өнөө орой гарах төлөвтэй байна. Ирландын төв телевизийн мэдээлж байгаагаар иргэдийн 40 орчим хувь нь оролцож байна. Тус улсын Лиссабоны түнхэглэлд нэгдэх 27 улсаас эсэргүүцэж байгаа цорын ганц улс болж байгаа бөгөөд Европын холбооны гишүүн бус улс нэгснээрээ уг түнхэглэл хүчин төгөлдөр болох учиртай юм байна. Европын холбооны үндсэн хуулийг орлох энэ түнхэглэлийг өнгөрсөн 2005 онд Нидерланд болон Франц улс эсэргүүцэж байсан түүхтэй юм. Бидэнтэй хамт исэн үзэгч та бүхэнд баярлалаа. 18 цаг хүртэл түр баяртай.